За hi guys. Тэрний шамчтэр би нөгөө урднах скуши задлаа гэдэг бичлэн дээр харуулсан дүүгээ гаргаж ирж байна. Тэгээд манай төвтөр өнөөдөр шинэ скуши авсан байгаа. Тэгээд гэтээ нэг 2 хан скуши авсан. Тэгээд бас нэг 2 скуши байгаа. Тэр хоёртойгоо одоо оноо өгөөд Хин хамгийн гоё гэдгийг аль нь хамгийн гоё гэдгийг мэднэ. Тэгэхээр нөгөө шинээр авсан скуши хаяа. Тэр задлцсан байгаа. энэ вэ? Энэний хос байгаа. Нэг хартаа. Дотроо нөгөө нэг юм цагаан крем шиг юм байдаг шүү дээ. Аха. Нэг тийм юмтай. Ингээл хэвэндээ орчих. Амар гоё. Энэ доороо нэг юм сонирхолтой юм билээ. Тэгээд супер хиро гэдэг юм. Юутай. Юу лээ? Бичгтэй. Ийм гоё. Тэгээд дараагийнх байж энэ үдээр нэр оноо гэж шүү дээ. Энэ дээр 10-аас 10 өгнө. Би эндээс 10-аас 9 өгөл амар гоё. Энэ бүр амар гоё. Гэтэрийн нэг огт цадалж үзээгүй ийм скуши байгаа. Энийг хамгийн сүүлд нь зарч үзнэ. За дараагийн урднах бичлэгэн дээр харуулж байсан. Тэрнээс арай өөр. Арай жоохон том. Гоё. Тэр энийг задлаад угаагаагүй байгаа. Ууг нэг ингэ саатаа ирсэн тэгээ цааг нь угаацсан. Амар гоё энэ. Бас амар гоё. Одоо энийг харж заяа. Яг ингэ тогтдог. Анааца байж хараа. Би битээ бичлэг хийгээд байж. Оо бичлэг хийгээд. Аваатах гэж. Аваатай. За аваад ирлээ. Энэ арай гоё. Хоёлын эндээ санаа өгье. Эндээс би 10-аас за чи эхэл. 10-аас 8. Гоё. Би энэ 10-аас яг тартаага урдн тэр нэг жижигтэйгээ бол бараг л ялгаагүй мэн тийм болохоор 10-аас 5-ыг өглөө. За оноонуудаа нэмээд явна. Би ч эндээ ч би 10-аас энэ 10-аас 10 өгсөн энэ болохоор 10-аас өгсөн. Энэ дээр 19 оноо юм бэ нийлээд. Одоо энэ болохоор чи 10-аас 8 өгсөн тий. Тэр 15 оноотой юм байна. За одоо хамгийн сүүл яах вэ? Яа энэ нүр амар бүрхэн жижигхэн баста. Одоо энийг харж заяа. Яг төртэй. Гэсэн бүр амар том. Би жижигхэн энэ амар жижигхэн. Одоо энийг зааж энэ ингээ энэ дээр амар бүрхэн хохтой заяа. дээр гоё ийм бичгтэй. Скуши тойс гэдэг одоо хиттаас нэг дахиад авч ирсэн баггүй. Тэгээд 5-оос тэгээд ингээд ийм юутай ирсэн байна. Тэгээд усахтай сан амар гоё. Амар гоё наалт юм байна. Бичтэй хөвчтэй. Үгүй. Мөртөд юм. Оо. Oh my god, ямар их үргэлтэй юм бэ энэ чинь? Oh my god. Амар гоё юм байна. Ёо. Энэ ууч гоё наалтах юм байна тий? Энэ гэхдээ бүр арай гоё наалт юм байна. Би гэхдээ энэ жижигэн ч гэсэн амар гоё наалт юм байна. За энэ нөгөө скуши харин энэ нөгөө жижигхэн энэ арай төстэй биш. Арай жижигхэн. Харин эндээс арай амар том байна тий? Энэ арай амар жижигхэн гоё. Энэ би шууд ямар ч эргэлзээгүйгээр 10-аас 10. Би эндээс 10-аас 10 өглөө. Энэ амар гоё. Тэгэхээр өнөөдрийн маань бичлэг бичлэгдэр энэ яллаа. Энэ скуши бол маш өндөр оноо авч яллаа. 15 төгрөг. Тэгээд 30 юм бэ? Oh my god. Энэний нэгэн салхи 30 оноо юм бэ? Oh my god. Энийг хараа guys. Энэ салхиад байна. За өнөөдрийн бичлэг өндөрлж байна. Баяртай. Wait.
Өнөөдрийн бичлэг таалагдсан бол лайк, subscribe дараарай. Bye.